тухай, Монреалийн протоколд оруулсан нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай, хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн агаарын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг 2022 оны 5 дугаар сарын 26-ны өдрийн Улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг 2022 оны 5 дугаар сарын 31-ний өдрийн хуралдаанаараа явуулж чуулганы нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх төслийг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, озоны үе давхрыг задладаг бодисын тухай Монреалийн протоколд оруулсан нэмэлт өөрчлөлтийг соёрхон батлах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн агаарын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлж хуулийн төслийг эцэслэн баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.